Facebook ehilsin şu başa. За өнөөдөр маха модра зөвчин нэгдл номынхаа 3 дахь хэсгийг хоошин тайлбарлан өргөж өгье оо та бүхэндээ. Тож жон жон дэ лоно родо марба мело жоже бамбо ба хома жо ба жал ба брэгом ба харжо ламо нам лон сол ван дэ. Omay namay guru bacı dihadi Lokana tarad naşiri mola guru maha mudrası di bala Omay namay guru bacı dihadi Lokana tarad naşiri mola guru maha sidi bala oma nama guru vadir divade lokçana taradna şire mola guru maha mudra sidi bala. Mahamudra zokşun nigdil. Хайдэ варага гэлун гарма ринчин да дамбин чаг зог сунжугин титик шупин мучук гэлэг пэл сайн нэртэ ном бага. Тэгээ номын англ орчуулга нь болохоор Instruction of the Union of Mahamudra and Dzogchen. За тэгээ монголоор орчуулах юм бол энэ номын нэр хайдэ варага гэлэн гарма ринчин байр олдсэлсэн их мотрлог буюу маха мутра, их төгсгөл буюу зогчинг, хосон оруулсан, хөтөлбөр бичиг оршсон, төв үзэл зүглүүлэгч, сайн буян арилжуулах хэмээн оршуу. За хамгийн турангуугаар бол маха мутра зогчин нэгдэл гэдэг ийм нэртэй ном байна. За тэгээд өмнөх хоёр удаагийн номн дээр альтдаа эхнийх дээр нь бол хүний сэтгэлийн тухай, сэтгэлийн орших байдал түүнд хөдөлгөө мөн дээрэс нь бид сэтгэлээ яаж танин барих вэ? Танин барьсан сэтгэл дотроосоо яаж бясалгалыг бүтээх вэ гэсэн. Ерөнхийдөө Дармака Гуру Йога буюу Жинхэнэ Махамудрын бясалгалын тухай номлож өнгөрсөн байгаа. За дараагийн өчигдрийн номон дээр бол нууц тамины ёс болсон хоёр дахь хэсэг Зогва Чимба буюу их төгсгөлийн зэргийн тухай номлолт өчигдрийн номон дээр гарсан. Өндөр хамгийн гол нь ядан бурхан гэж юу хэлэх вэ гэвэл өөрийн биеийг ядан бурхан санах хэрэгтэй. Үнэхээр өөрийн биеийг ядан бурхан гэж санах самья тангархай сэтгэлийн шимэг бодтой мөн гэж ухаарах бол энэ бурхан бүтэхэд маш хэцүү болж байгаа маа. Тийм учраас энэ үнэхээр нууц тавны ясны хамгийн гол бэлтгэлийн гол суурь нь бол өөрийн биеийг ядан мөн гэж бодох нь хамгийн чухал. Дараа нь өөрийн сэтгэлээ ядан бурхны сэтгэл мөн хэмээн санах нь бурхны бэлэг бэлгүүний сэтгэлийн шин бодтой мөн гэж айлцсан ба. Тэр өөрийн оюун санаа, бидний оюун санаа бол эрх чөлөөгөө элдв ертөнцийн бодол, өөрийн болон бусдын тухай бодлууд хөрөн цаашаа үргэлжлэсээр байдаг гэж. А тэрийг харин өөрийн биеийг ядан болгосон юм чинь нэр ядан бурхан бие бодтой мөн болчихж байгаа юм бол надад юуных нь ертөнцийн бодол миний чиний гэсэн тусгаарсан бодол орж ирэх юм даа. Тэгэхээр зэрэг тэр түүний оронд харин ядан бурхны сэтгэл зүгээр ядан бурхны сэтгэл гэж юу хэлж яаг нь вэ? Асар их нэгөөс өнгөс сэтгэл хайр инрэл мөн бодийн сэтгэлийг л хэлж байгаа. За ингэж чадах юм бол тэр ядан бурхны бэлэг бэлгүүний сэтгэл өөрийн бинт орын сэтгэл жинхэнэ шин болж ирдэг гэж. Ингэж бодож чадвал бурхныг уран залах шаардлага байхгүй. Таны өөрийн сэтгэл бурхан мөн гэж ингэж ухаарч чаддаг болно аа. За ингэж мэдхэн нууц тарны дотоод үнд юм шүү гэж айлцсан ба. За үүн дээр оршот умаа хүмүүс бэлсгэлийн тухай айлцсан. Энэ бол хамгийн тавчсан доос бол өөрийн амьсгалыг авахыгаа ум, амьсгал биений түгхийг а, амьсгал биеэс гарахыг хум гэж бэлсгэлээ гэсэн. За тэгээ энэ бол хуучин тарны ёс буюу нямавын ёс гэж нэрлэж байгаа.
Гүр бүрэн бүчигийн айлтсан сургаал номод суу дотор Умаахан юм бисрэлийн тухай маш их байхмшигтай сургаал номодыг айлтсан байгаа. Мөн шин дарны ёс гүр бүрэн бүчигээс хойш дэлгэрсэн энэ шин дарны ёсын гэсэндээ бидгааргүй их энэ Умаахан юм бисрэлийн тухай маш нарийн бисрэлийн аргуудыг заасан байгаа. Яг ихмэлэн үнийг үтсэндээ өөн дотроос ер нь бол гэлэн гарма Ринчин гэж одоо энэртэй энэ сайхан багш бол 17 зууны үед амьдарч ирсэн юм бодтой нэг зүйл махасатва буюу үнэхээр Аминдева бурхантай уулзсан Аминдева бурхны талаар маш их нарийн номуудыг мэддэг өөрөө Махамадра болон Зовшингийн бичлэгийн гайхамшигтай үлдсийг олсон ийм гайхамшигтай багш байсан. Тэгээ арга гарсаа яг тийм санскритаараа. За тэгээ энэ ингийн номын нөхөс ялангуяа бичлэг шингийн молон гэж одоо үнэхээр төвдийн бурхны шашинтнууд Монголд байгаа шин бурхны шашинтнууд эдгээр энэ одоо бурхны шашинтан бүх хүмүүс ялангуяа нууц тарны ёсны ёсыг эрхэмлдэг Деважингийн орны тухай судалгаа хийдэг ялангуяа одоо сүүлийн Pure Land Buddhism гэдэг одоо тусгай нэр томьёо Америк болон барууны номонд маш их дэлгэрсэн шүү дээ. Pure Land Buddhism гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр бурхны шашны ариун орныг судлах юм. Сав том аймаг савын тухай ном сургаалын тухай альтаж байна. Тэгэхээр энэ дэр юуг судалдаг вэ гэвэл Деважингийн орны судалгаа. Маш чухал байдаг. Тэгээд Деважингийн орны гайхамшигтай молом буюу ерөөл Деважингийн орн гэж яг ямар орн байдгийг гайхамшигтай сайхан дүрстэлсэн. Тэр Дичиншингийн молом гэж байна. Дичиншингийн молом гэдэг нь юу юм бэ гэхээр их амгаланд орн төрхийн ерөөлөгч. За тийм энэ номыг бол маш их уншдаг. Баамун энэ номын талаар YouTube буюу янз бүрийн одоо энэ юм дээр олон нийтийн юм сүлжээ. Нийтэд нийтийн номонд бол маш сайхан бүтээлүүд гарсан байгаа. Мөн дээрээс нь яг төвдөөр л альтаад байгаа болохоос дэлхийн шингийн болон буюу одоо энэ Арагаса ламын альцсан энэ ерөөлийн маш нарийн уншиж байгаа уншлаг тэр яг зурган дээр ямар байна гэдгийг нь бүр тэр Деважингийн орны гайхамшигтай сайхан бүтээсэн дэр номон дээр сүр детальчлаад наривчлаад ингэж харуулсан тийм ерөөл бас байгаа шүү. За гих мэтлэнгээр ингэж айлцсан байгаа. Тэгээд ер нь гэлэн арага асаая буюу одоо энэ гарма анинчин хэмээх энэ гигантэн багш маань ер нь лам багшийг маш сайн шүтээрээ. Лам багшийг шүтэх юм бол үнэхээр бүх овдис бүхний язгуур нь мөн ундарган тэнд байгаа шүү гэж айлцсан байгаа. Тэгэд өөрийнхөө олон багшныг дурдсан байгаа. Гармаба багш Дүүсэмчинба. Дүүсэмчинба гэдэг чинь анх дуур Гармаба л хам. Тэгэхээр энэ бурхны шишэнд айлддаг л да. Ер нь ховлогооны хамгийн эхлэл нь Гармаба байдаг. Харин сайн язгууртны хамгийн эхлэл нь Сажавын багш нар байдаг ч. Тэгэхээр Сажиас бол хон овогтон гэж байна. Хон овогтнууд бол үнэхээр дээд тэнгэрээс гаралтай. Мөн дээрээс нь хүмүүний төрөлтэй ингэж хоорондоо шүтэн барилдсан ийм их дээд язгуурын хүмүүс байдгаа гэж айлтсан ба. Тийм ч учраас хон овогтн овогтнгийнхэн бүгдээрээ маш их ухаан хурцсан асар буянтай бас хамаг амтнд маш их дээдийн номыг гэж айлддаг ийм усуучуд ээ. Тийм ч учраас манай Монголын Хувлаа хаан гэсэндээ хон овогтны дундаас Сажа бандитаа гунгаж амсан цаалч одоо өөрийн төрийн багш өөрийн чихэн язгуурын багшаа болгож ирсэн ийм түүхтэй. За мөн түүнтэй холбоотой 3 дугаар Гармаба Ранжун Дөржи энэ Ранжун Дөржи гэдэг гигант ламыг манай Монголын мөнх хаан залж тэгээд өөрийн төрийн багшаа болгож шүтчихсэн. Тэгээд дөрвөлжин үсгийг ч гэсэн зохиож ирсэн гих мэтлэн сайхан сайхан түүхүүд бас бий шүү. Ингээд бодохоор манай Монголын эртний дээд хаадууд маш ухаантай уусууд байсан. Тийм ч учраас энэ Замбуу Тэвд байгаа гайхамшигтай ийм олон ятгуур төгөлтөр бэлэг ухаан төгөлтөр, их нэгүсэнгүй сэтгэл төгөлтөр, эрдэм үйлсэн төгөлтөр ийм олон багш нарыг ингэж залж ясан ийм түүхтэй. За мөн энэ Арагаса ялан буюу гэлэн Гарма Ринчин хэмээх хин дам байна. Өөрсдийн багш нараа дурдсан байгаа. Энэ багш дотроос Гарма бо Дүүсэмчинба буюу тэр анх тухаар Гарма балам, Дүүсэмчинба багш миний мөн язгуурын багш мөн юм аа. Мөн Гамбо балам буюу энэ Гамбо балам бол Мелбогийн шав. Тэгээ эдгээр энэ багш нарыг дотроо сайн сэтгэлдээ болгоогоорой гэсэн ба. Мон одоо цаашлаад Гамбо бол намаас дэжлээ. Мил богдыг сайн бодож бичлээрэ.
замын цаашлаад бурхан багш тэргүүд энэ дээдс бурхтуудыг сайн бичлэгээрээ. Эдгэр бүгдийн мөн чанартай миний өөрийн багш энэ хорвоо ертөнцид залгарч энэ дээдийн номыг одоо энэ цаг үед залгуулж байгаа шүү гэж энэ гарч ирэх мөчийн багшаа сайхан бодоорой гэж нэг хэлэх байна. За тэгээ яг гарч ирэх мөчийн багш ингэж бодох хэрэгтэй болов уу гэхээр 2020 оны 7-р сарын 13-наас 16 хүртэл энэ хоногуудад гарч ирэх мөчийн багш маань энэ хүү сайхан зогчин махан модрын нэгд гэдэг номыг айлтай хайрлсан байгаа. Тэгээ энэ номыг үзэхийг хүсэж байгаа хүмүүс бол YouTube-аар ороод гарч ирэх мөчийн 2020 summer teaching буюу цоны айлтур сургаал ном ингээд оронгууд түн дээр байж байгаа. За ингээ хойш нүргэжлүүлье. Нэгэн үзүр сэтгэлээр төвлөрсөн дээд төвшин, дунд төвшин, баг төвшин зэргийн бэлтгэл анхааран авлага төвлөрөл зэргийг сайтар үйлдээд саргуул, тунгалаг, тогтвортой маш амгалан оллооч гэсэн энэ нь Махамутра биш юм аа. Тиймээс эцэг өвгөө мэт дамжлаг овчлон тасраагүй үнэхээр энэ ялж төгснөгдсөн бурхны зарилэг үндэс жүдэн тасраагүй эрдэм төгс мэрэгэн багшаас Махамутрагийн жүдийн авах сойрхлыг тавиад тэр мэтчлэн овчлыг хүртвэл таны сэтгэл тэрхүү овчл урхан дамжиг үгүй. Тэр мэд овдис номыг хүртвэл саад тодхоргүй болоод жүд дамжлаг танд баттай үлднэ. Чожи Ванжуг байр альтахдаа энэтхгийн ёс хийгээд Нанхиадын буюу Хятадын ёс номын ёс тэргүүтэн олныг хооронд нь холиод өөрөө харин номын ёсоо үл сахивал жинхэнэ лам багшийн ёсыг мөн эс дагвал багшийн ёстой нь алдагдах болно. Тэр цаг сэтгэл тань хуй салхи мэт болж олон зүйл самгардаад сэтгэл тань цог учраас эд агуурс дууртан эвгэцээ сэжиг их болно шүү хэмээн зарилгэлжээ. Энэ далаар айлтсан ном сургаал олон бууч гисэн цааш нуршихгүйгээд ингээд орхиё. За тэгээ энэ айлтур дотор юу гэсэн бай гэхээр бид Махамудрын дамжлагыг үнэхээрийн овдсон тасраагүй тийм гайхамшигтай эрдэмтэй багшаас дамжуулж сонсож хүртэх нь хамгийн чухал. Тэгээ хүртсэн даруйдаа та хувь төгөлдөр хүмүн нэгэн болох нь дамжиггүй авчи. Тэр хүртснээхээ дараа үргэлж багшийн зарилглан айлтсны дагуу үргэлж бяцлаглыг хийх ёстой юм. Тэр бяцлаглыг хийжээд сая тэр багшийн эрдэм таны өрийн сэтгэл төрн шүү гэж айлтсан баг. За тэгэхээр энэ дээр яг юу гэж айлтсан бэ гэхэд Чожи Ванчик хэмээх тэр гэгээд лам ингэж айлтсан байна. Энэ тхийн ёс хийгээд Нанхиадын ёс номын ёс тэргүүтэн олны хооронд нь холиод өөрөө харин номын ёсоо үл сахих юм бол жинхэнэ лам багшийн ёсыг эс дагвал багшийн ёстой нь алдагдах болно. За энэ юу гэсэн бэ гэхээр зэрэг номын ёсыг энэ хорвоо ертөнцийн ёстойгоо эсвэл тухайн улс орныхоо ёстойгоо холж болохгүй л гэсэн үг. Номын ёс бол маш ариун тунгалаг байх ёстой. Тэр мэтлэн тэр тунгалаг сэтгэлийг л энэ тунгалаг ариун ёстойгоо хамт сүлжүүлэх хэрэгтэй. Тэгвэл тэр болгоны яаж төлөвлөх вэ гэхэд нөгөө багшигаа тахих ёс буюу гүрү йога гэж нэрлэдэг байгаа. Тэгээ багшийн айлтсан сургаалыг санахыг хэлээд байгаа шүү. За энэ талын ном сургаал олон байгаа ч гэсэн энэ талаа дахин уншихгүй ингээд орхио гэж айлтсан. За цаашлаад номын барилга тогтооход дээд, доод гэх мэтийн номын алагчаалал үгүй бас энэ тэр ёс гэж ялгуурлахгүй жүд дамжлагтай оюун билгүн төгөлдөр багш нарын номыг хүртэх хэрэгтэй. Энэ мэд үзлэр зөгий цэцгийн балыг цуглуулах мэт бурхны дээдийн номын ван авшиг лүн дамжлаг тэргүүднэр мэдлэг оюун билгүүнээ баяжуулаарай. Энэ мэтийн олон жишээ буугаас Жовожи Балдан Адиша ба Тантан Жалбо гэгэнт нарын намтар сэдгийг судлан үлдээрэй. Судлаарай. Энд дүрл гурмаг үгүй дээдэст соёрхлыг тавихад шүтээний баттай орон болгоно. Хэрв энэ дүрсэн орон соёрхол тавьбал та харин буруу замморт оржээ гэж санаарай. Тэгээ таны ухаарл анхааран авлага тань хэдийгээр онц сайн урагштай болсон ч гэсэн жинхэнэ Махамудраг ухаарах боломжгүй. Энэ бол миний чин зүрхний захаас үүнийг сэтгэлдээ чам хадгалаарай.
За энэ дээр бол маш гайхамшигтай айлт дээр ялцсан байна. Тэгэхээр энэ эхлээд одоо сайн багшиг олоод номын барилга тогтоох нь хамгийн чухал. Тэгвэл тэр сайн багш гэдэг маань юу юм бэ гэхээр ямар нэгэн шав болон бусдыг дээд доод хийх мэтийн номын алагчаал байхгүй. Бас энэ тэр явсных тэр энэ явсных гэж ялгуурлах тийм жүд дамжлага маш ариун байх хэрэгтэй. Тийм ялгуурлах юм байхгүй. Тэгэ жүд нь маш тунгалаг. Мөн тэр лам багш маань өөрөө оюун билгүн төгөлтөр. Тийм багш нам багшийг сайн хайгаад олох юм бол номыг орой толгүй хүртэх хэрэгтэй. За энэ юутай адилхан байх юм бол тэр номоо хүртснээр та яг энэ үзлэр одоо Махамудрын үзлэр зөгий цэцгийн балыг цуглуулах мэт бурхны дээдийн номын ван авшигийг авах хэрэгтэй. Мөн лүн дамжлаг тэргүүдээр мэдлэг оюун бэлгүүнээ батжуулах. Тэгвэл ганц Махамудрыг сонсон төдийгөр бас тийм их бэлэг оюунтай болчих болохгүй шүү дээ. Учир нь юу вэ гэхээр зэрэг тэр дотор ч цаана асар их бурхан багшийн айлдрууд, сургаалууд мөн дээрээс нь олон янзын бурхан багшийн айлдсан асар их сургаалууд байна. Мөн дотор судрын ясны сургаал, тарны ясны сургаал, гих мэтлэн нарийн өвдсөний сургаал, өвдсүүд, за тэгээд түүх, лоржуу гэх юм уу, намтар гэж юм. Тэгээд энэ мэтлэн эдгээр бүгд гайхамшигтай ном болдгоо юм аа. Тийм учраас тэр Махамудрын өвдсийг авсны дараа ч гэсэндээ жоочи балдан адишаа тэргүүд нь тандан жал боо тэргүүд нь гайхамшигтай бурхан багшийн номыг хойш хойш дэлгэрүүлсэн юм гайхамшигтай гэгээ мэрэгдүүд байна. За тэдгээрүүдийн цадгийг сайн судал. Яг тэдгээрийн цадгийг судлаад байна гэхээр бидэнд илүү их сүжиг төртөг. Тэгэхээр сүжиг гэдэг маань юу юм бэ гэхээр яг үнэн хэлэхэд сүжиг гэдэг бол хүч юм байна. Хүч. Тэгэхээр бид үнэндээ сүжиглэж чадвал тэр хүч орчдог гэж. А бид ямар нэг юм сүжиглэж чадахгүй байгаа учраас нөх хүч маань тарамдаад байдаг. Тэгвэл хүч тарамдлын гол үйл нь шалтгаан нь юунаас болдог вэ гэвэл сэтгэгээс бий болчих. За сэтгэгний юунаас гарч ирэх гэхээр би болон бусад гэд дандаа хооронд нь ялгамжтай гэж бодсноос болж байгаа маа гэж айлцсан байна. За тийм ч учраас хэрв эндүрсэн орон соёрхол тавих юм бол таарын буруу зам мөр торно. За тэгвэл эндүрсэн орон гэж яг юг хэлж байгаа нөгөө бурхан болох тэр гайхамшигтай овдсыг хайрлж байгаа тэр номоос гажаад өөр ном руу орохыг л хэлээд байгаа. Тэгэхээр бидний оюун санаа гэдэг бол юмд их сониуч байдаг. Тэгэд сонирхоод өөр нэг юм руу ороод хараал үзэл тэгээд тэр зам руу мөрлөө хэдийгээр Махамудрын тэр гайхамшигтай ном овдсыг авсан ч гэсэн буруу зам руу орчих юм бол нөгөө сайхан номыг авсны буин номыг авсны тэр тус эрдэм гарахгүй шүү гэж хэлсэн юм. Тийм учраас маш их ухаантай бай. Мөн дээрээс нь анхааран авлага буюу тэр дадлагыг сайн хий. Тэгж чадах юм бол жинхэнэ Махамудраг төвгүүгээр ойлгоно гэж хэлсэн байна. Энэ бол миний жинхэнэ зүрхний сахаас шүү гэж одоо гэдэн араагасаа ялам ингэж хэлсэн байна. Үүнийг сэтгэлдээ чам хадгалаар гэсэн. Тэгэхээр энэ гэлэн араагасаа гэдэг лам бол ууланд маш их бол олон жил бэлсгэсэн юм лам байнамаа. За ингээд цаашлаа хэмбэр бурхны дээдийн зарилга буюу Гама. Гама гэдэг бол бурхан багшийн альцсан аман зарилга, аман гэгээр альцсан зарилгууд. За мөн Дерма. Дерма гэдэг нь болохоор Эрдэнсийн гуу сангийн ном. За энэ Эрдэнсийн гуу сангийн номыг хэн альцсан бэ гэвэл цэцгэнээс мэдсэн Ловн Батан Жунай бурхан альцсан байнамаа. За тэгэхээр энэ зогчингийн ном сургаалууд бол дандаа Дерма ном буюу Эрдэнсийн гуу сангаас гарсан номод байна. За эдгээр номуудыг сонсоод ухаарат утхыг нь сансан ч гэсэн тэдгээр зарилгасан дээдийн номын үгсийг мөн тэр утхыг сонсоод зарим нь эргэлзээ сэжиг төрөх нь их байдаг юма гэж. Гэвч тэдгээр үгс дотор сэжиг эргэлзээ төрөх зүйл байхгүй. Учир нь тэдгээр ном нь бурхан бүгдийн үнхэрийн захиас үнэн ном юма гэж. За энэ дээр одоо юу гэж айлтсан байхэд эсвэл бурхан багшийн айлтсан ялангуяа Ловн Батан Жунай бурханы айлтсан гайхамшигтай сургаал дотроос энэ Семтэд гэж сургаал. Мон Семчок гэж сургаалууд байдаг. За тэгээд Семтэд гэдэг нь болохоо сэтгэлийн хөтөлбөр, Семчок гэдэг нь болохоо дээд сэтгэл зүг. Тэгэхээр энэ ном өгсөйг бол багш шууд нүүр таниулж өгдөг. Тэгээд тэр мэдсэн багш маань ялангуяа зогшингийн эрдмийг үнэхээр ухаарсан багш маань тэр өөрийнхөө мэдсэн тэр туршлагыг өөрийн шавьдаа маш их нэгүс өнгөс сэтгэлээр нүүр таниулах бурхан гэж яг энэ юм шүү гэж таниулж яг тэр бурханы сэтгэлийг таниулж өгдөг. Энийг бол Семчок гэж нэрлэдэг. Дээд сэтгэл. Тэгээд тэр
ингэж ингэж бэлтгаарай, ингэж ингэж бэлтгэл дээр тийм тийм алдаа гарвал бид энд үн дээр маш сайн анхаараарай гэж энэ хөтөлбөрийг альтдаг, энэ сэмтэд гэдэг сэмтэд. Тэр эдгээр номуудыг сонссон хүний хувьд үнэхээр энэ багшаас маш нарийн өвдөс, оюун санаанаас оюун санаа дамждаг. Мөн дээрэс нь өөрөө самья буюу тангагаа алдахгүй байх юм бол тэр овч бол алга болохгүй байт юм аа. Тэр мэтлэнгээр үнэхээр энэ дээд номыг ухаарсан байхад зарим нэг хүмүүс тэр номыг очи ингээд бурхан болно гэж байхгүй мэтчлэнгээр одоо тэрд их эргэлзээс хийж төрдөг шүү гэж айлцсан баг. Тэгэхээр энэ бол 17-р зууны үед 18-р зууны үед байсан байна. Тэгэхээр энэ нэлен арага асаа яламж гэсэндээ үнийг маш сайн захисан байна. Тэгэхээр одоос нь бидний энэ оршиж байгаа 21-р зуунд ч гэсэн байгаа шүү дээ. Одоо ч гэсэн энэ захаас үнтэй сэнтэй хэвэрэ байгаа маа. Уржирэн бочи буюу гүрэ батма самбаа бурханы айл дурууд нь үнний гэлч болт юм а гэж. Тэгэхээр одоо энэ яг үнний гэлч болж байгааг нь юугаар баталж байна гэхээр гүр бадма самбаа бурхны айлдсан одоо бошгууд байна. За энэ бошгууд дотор эхний үедээ бол цагийн цөөн дэлгэрхийн алдад эхлээд бидэнд одоо маш их өсвөлөнгийн цаг үе нүүрэл нэ гэсэн ба. За дараа нь бол зэвсэг тэмцлэр хоорондоо байлдах самуурах биеийнээ алах хядах тэр бүртэн маш их амжигтай үйлдэл их гарна гэсэн ба. За түүний дараад нь бол их өвчтний үе гарна гэсэн ба. Гэх мэтлэнгээр энэ айлтрууд нь бол үнэн байгаа гэдгийг гэрч болж байгаа. Яагаад гэрч болж байгаа гэвэл Гүрэ Батма Самбаа буюу Улан Батн жана барах юм бол үнэхээр энэ төгс гээсэн үнэхээр тэр зарлаг нь бол гайхамшигтай. Мөн дээрэс нь яг үнэн байдаг учраас энэ ингээд эргээд гэрч болж бидэнд үлдээд байгаа маа гэж. Эдгээр айлтрууд зохиолууд нь үнэн номын өвдөр орох жинхэнэ төгөл төр утга болтгоо. За шил Гүрэ Мбучийн айлдарт байгаа шв. Энэ цагийн цөөнд болохоор хулгайч юм уус бол одоо буруу бусрамг явдалтангууд төрд гарч хаан суудлыг эзлэнэ гэсэн. За үнэн үннийг хэлдэг эрдэмтэн ухаантангууд бол тэдний боол мэт явна гэж. За энэ яг цаг үе гэх юм уу одоо энэ цаг цөвтөх гэж байгаа. Энэ цаг үед болохоор эрэгтэйчүүд нь одоо бие үнэлэгч мэт болно. Эмэгтэйчүүд нь шулам мэт болно гэсэн. Гэх мэтлэнгээр одоо маш нарийн айлтрууд их айлтж зарилгасан байгаа шүү. За ингээд цаашлаад хэрэг гинт үхэл ирвэл сэтгэл маш докторгүй болж юу хийх ёстойгоо мэдэхгүй бид төвддөг юм аа. Тиймээс энэ хүн ном хөтөлбөрийг сэтгэлдээ яг одоо сайтар хадгалаа. Хожим хэн нэгэн усан тосолд бол тэр хүн угаасаа дадлаг сайтай нэгэн байж гараараа хүчлэн байж усан сэлүрдэн амиа аврахтай ижил. За энэ юутай адилхан бай гэхээр энэ нохо хамартай ус хүрэхэд ус чигтэй нэг утгатай байж болно. А эсвэл үнэхээр усан маш сайн сэлдэг тийм хүн ямаа нэгэн байдлаар энэ осол дор усан тосолдлаа гэвэл өөрөө угаасаа усан сайн сэлдэг юм чинь яаж хийж байгаа л амиа аврах тийм боломжтой. Мөн бусдын амиг ч авах боломжтой шүү. Яг тэрнтэй адилхан бид нар үхэл эрхийн алдаа ч гэсэндэ тэнд живл болчоо. Нэгсэндээ үхэл эрхэд юуруу живж яах гэхэд мэдхгүй юм руугаа л явчих. Маш юуч мэдхгүй тийм урд нь үзээгүй хараагүй юм шиг тийм оо ханху тийм ертөнц рүү явж байгаа шүү. Тэгэхээр тэнд одоо бид одооноос бэлт хэрэгтэй гэж. Тэгэхээр тэр нь юутай адилхан бай гэвэл нөгөө усанд сайн сэлдэг, сайн сэлүрчин тийм хүн усанд ямар ч усанд орсон ч гэсэн өөрийгөө ямар ч хэсэн амиа алдахгүйгээр гардахтай адилхан бид яг тэр үхэл эрхийн цагт ч гэсэн даа үхлийн дараагийн бард буюу цуурдын үе ирсэн ч гэсэн тэрэнд айх юм байхгүй маш сайхан цаашхаа ингээд тэр цуурдын ертөнцийг ямар ч эндүүрэл үгүй туулаад бурхны утас төрхийг хэлээд байгаа. Тэр цагт бие хураах буюу үхэл мөнх тусыг үзүүлэх нь ойлгомжтой. Тэр мэт энэ мэт мэдлэг тэмч хэрэгтэй бишээ. Тиймээс юуг сайн анхаарах вэ гэвэл өөрийгөө ядан бурхан санаж бясалгаад өөрийн тэргүүн буюу толгой дээр ачаал лам багш минь аминдиа буюу одон мэд бурхан болоод бурхан бүгдийг багштай хураагдсан шингвэ гэж бясалгаа. За энэ бол маш нарийн үйлс ба. Тэр үүсэ бид нэр урд нь янз бүрийн оо бар тойдол ч юм уу эсвэл сонсгоо тойдол янз бүрийн номн дээр үхлийн тухай маш нарийн айлтсан номууд баг. Жишээл одоо барууны ертөнцөд сожил рэмбучигийн айлтсан Tibetan Book of Death гэдэг ном баг. За тэр ном бол Amazon дээр ч байна, eBay дээр ч байж маш хямдхан. За тэрийг аваад судлаад үзээрэй. Тэр үхлийн үед бол бид нар юу бодох санах хэвээр. Тэр үхлийн процесс гэж яаж явагддгийг маш нарийн айлтсан баг.
Тэр энэ дэр арга асаа ялан бол тэдгээр номыг урд нь үзчихээ, мэдчихээ. Тэгтээ эдгээр хамаагүй тэр нь бүр их ач холбогдлохоос илүү харин бүр тэрний цаа тал чамд нь бас нэг юмд ач холбогдлох хэрэгтэй гэж. Тэр юу юм бэ гэвэл өөрийгөө ядан бурхан санаж бяцлагаа гэж. Энэ бол маш нууц юм бөгөөд маш их нандин үйлс юм байна. Тэгэхээр өөрийгөө ядан бурхан санах гэдэг нь яг нүхийн цагт гэсэндээ өөрийгөө аминд яваа бурхан санах юм уу? Эсвэл одоо цагаан дарих бурхан санах ч юм уу? Насаараа бяцлагсан жанаасыг бурхандаа бодоод өөрийгөө яг өөрийнхөө биеийг ядан бурхан мөн гэж санаа. Өөрийнхөө тэргүүн буюу толгой дээрээ ачаад лам багш минь аминд яваа буюу одоо мэд бурхан болчлоо. Бурхан бүгдийг багштай хураагдж шингэлээ гэж бяцлагаа. Тэр энэ дээр бүх бурхад бүгдээрээ одог мэд буюу аминд яваа бурхан болсон бяцлаг. Тэр зэн бүх бурхтыг тгийж бяцлагч чадах юм бол бас бүх багш нарыгаа бяцлагсантай адилхан бойноо гараа. Тэгвэл бас яг энэ дээр нөгөө талаас нь бодох юм бол өөрийн ном заасан бүх багш нарыгаа аминд яваа бурхан гэж бодоорой. Тэгэ энэ дээр бол ялангуяа одоо дээдийн номыг альцсан, ялангуяа повогийн батит өвцгийг альцсан, аминд яваа бурхны бяцлагч бүтэл ялангуяа банг альцсан ч юм уу. Ер нь ямар нэг ядан бурхны банг альцсан багш нараа маш сайн санах нь чухал шүү гэж альцсан байна. Тэр мэтлэн өөрийн бие, төгс идэл, хамаатан, ураг садан, газар орн, гэр, байшин, эдээ идэл бүхэн маань нэгэн мандал боллоо хэмээн боддогч. За ингэж бодоод газар дэлхийг хүчээр сүрчээд цэцэг навчаас ихэд дэлгэрээд сүмбүр уул дөрвөн твийг наран сараар чимсэн мандлыг бурхны ариун дагшин орон зориулан өргсөн буйны ачаар хамаг амтан асар ариун амгалан орон зорч болтугай. За ийм сайхан ерөөлийг тавих нь шүү. Тэгэхээр энэ үгс үг юм бэ гэхээр нөгөө нэг өөрийн бие одоо нэг мах цусан бие яг л биднес энэ нөгөө рангэрэг буюу өөрийн ухамсар маань аль хэдийн бурхан болсон байна. Яг үхэн өмнө бэлтгэлүүдийг л хилээд байгаа. Хэдийгээр би одоо үхлийн орон дээр маш их өвчтэй хөвчээсэн ч гэсэн тэр өөрийн биеийг биш харин өөрийн ухамсарыг бурхан гэж санах хэрэгтэй. Аа харин тэр өөрийн бие төгс идэл одоо энэ мах цусан бие мөн төгс идэл хамаатан ураг садан газар орон гэр байшин эдээ идэл тэдгээр бүгдийг нэгэн бурханы хот мандал болчлаа. Бүгдингийн хот мандлын хамгийн дээд өргөл боллоо гэж бодоод тгээ сайн нэмийг унших нь шүү. Газар дэлхийг хүчээр сүрч цэцэг навчис ихэд дэлгэрлээ. Сүмбүр уул болсон дөрвөн твийг нар болон сараар чимсэн. Ийм гайхамшигтай дээд эрдний мандлыг бурхны ариун дагшин орон зориулсан өргсөн буйны ачаар хамаг амтан асар ариун амгалан орон зорч болтугай. Тэгвэл хамаг амтан асар ариун амгалан орон зорч болтугай гэдэг тэр сүүлийн бадаг морь дотор юу багч нэг л бод сэтгэл. Ингэж л бодож чадвал бид бод сэтгэлтэйгээ энэ хорвоог орхоод одоо ертөнцийн жамыг үзэх нь шүү дээ. Энэ ертөнцийн жамыг бол одоо бүгд л туулан шүү дээ. Бурхан багш гэсэн ертөнцийн жамыг үзүүлээд би нирванд одох боллоо шүү гэж альцсан. Гэхмэчлэн одоо мял богч гэсэндээ би одоо ингээд ертөнцийн жамыг одоо үзүүлнэ. Би сүлийн номоо альтнаа. За чүмба. За тэгээ мөн огдон чайдэр тэргүтэн гамбаба тэргүтэн бүх шавнырыг минь дуудаа гэж хэлээд ингээд бүр яг тэр үедээ үнэхээр гайхамшигтай дараа яг нирван дотхын өмнө бурхтууд яаж ингэж гайхамшигтай номыг альтдаг вэ гэдэг юм бидэнд гайхамшигтай үзүүлсэн байна л та. За тэгээд тэр нь бол яа харахгүй мэл богдын намтар дээр байна. Мөн мэл богдын бомон дуулд байна. Сүүлд Райчун багийн альтай хайрсан намтар нь багшийнхаа тухай гайхамшигтай альтсан. Мон гамба болом энэ намтар байна. Гэхмэчлэн одоо энэ гарч үтийн гайхамшигтай багш наа. Энэ их олон багш нарын намтруудыг бүгдийг битсэн байна. За мөн энэ дээр бас нэг тийм сонирхолтой жишээг дурдхад 3 дугаар хамаа ба Ранжун Дөрчээ. 3 дугаар хамаа ба Ранжун Дөрчээ их Монгол улсын төрийн багш болоод тэг мөнх хаан залж одоо өөрийн багшид өргөмжлөө тэгээд дагийн сэн дээр хар малгай гэж байдаг тэр их сайхан. Нос тернит гарма балам ши хар малгатай шүү дээ. Тэгээ тэр хар эрдний дээр нацаг дурчтай тэр малгайг өргсөн ба. Тэгээ тэр хар малгай ёслол гэдэг тусгай ёслол болตก тэр ёслолыг хийжээ. За тэгээ түүний дараад нь Хувлай хаан гарма баламд тоо айлтгал сургуулсан байна. Нэгсэндээ цэргүүдийг илчилгээж явуулаад тэгээд гарма баламыг ерөнхийдөө баг хүчээр барьж ир гэсэн ба. Тэр 3 дугаар хамаа ба Ранжун Дөрчийг юу вэ? За тэгээ учир нь юу юм бэ гэхэд бид их Монгол улсын гол
Yoxsa da da törün baxış olan sen səkə bu şey boyu. Səkə bəndə baxış da. Temiz tədən in hat boyotan al top bu mongoz olsun. Yani, har halın da bayğat mun xani. Zərgər tədən da qarşı düşüşnin dilgürülət ingə yoxat ana. Engiz bas ko bit nek de şaşni dar nek ayın sanan dar nek tekst taksın. Şartlı kurgusun ben de. Тэгээ дараа жин дөрч ял амд айлтгсан байна л да нөгөө гарма баран жин дөрчөд хаана илчөд илч очсон байна. Тэгээд илч очоод тэгээд асуусан байна л да. Аа ингээд таныг ингээд хувлаа хамзаалахар боллоо. Таад ингээд ирэчээ гэж. Нэгснээр жоохон тийм сүрлэг байтал хувлаа хааны их сүр хүчийг үзүүлж хэлсэн байна. Тэнгүүт нь за би хааны зарил өгчрас би очио гэж хэлээд. Энэ түүх бол маш тийм юуны түүх, нууцын түүхэн дээр байдгийн шүү. Тэгээд явсан баг. Тэгээд дагуулаад юу хаан юу гарма баранжуун дөрж ямыг залаад явчихсан чинь нэг мэдээд алга болчихсон. Нөгөө суугаа явчихсан тэр их сайхан сүүх тэрэгч байдг юм уу? Эсвэл унаа хөсгөн дээр мордтой ч өгд юм уу? Нэг бас алга болчихсон. Тэнгүүт л та тэ яана та хаанд очих юм бол бид ингээд очих юм бол одоо толгойг уулаа шүү дээ яадаг вэ тэгээ бүр гуйгаа за гарма баранжин дөрч гинт багш минь ээ та одоо бидэнд өөрийнхөө чихэнд өөрийнхөө дүрийг үзүүлж ингэж яваач ээ тэгэхгүй болохгүй нэ гэж тэгээд зарим үйд нь бол бүр болохгүй сан бүр эсхийн боотх гэсэн гэж эсхийн боочхоо тэгээд явд. Тэгээд эсхийг явж байгаа л харангуут байхгүй. Тэгээд эсхийн дотор нь юу ч байхгүй болчихсон. Тэгээд дараад нь та яах вэ гэд нөгөө цэргүүд нь бүрсүүлдэг гуйгаад. Гэхдээ та үнэхээр нэг үс гүстэлтэй юм бол одоо ядаж биднес энэ амь насыг бодож өршөө гэж. Бид юучгүй хаос очих юм бидний их хаан болроос толгой дараалан бидний цаазаар авах болно. Тэгм учраас та ямар ч юм өөрийнхөө төрөөр нэг залгарч хайрлаачаа гэж. За тэгж явсаар байгаа тэгээд их хаан дээр очсон байна. Тэгээд их хаанд бараалхаад тэгээд их хаан ширэнгээд өөрөө сажа бандитаг шүтдэг болохоор зэрэг хэлсэн байна л да. Та гарма балам яагаад тэр мөнх хааны царилгаар ингэж гарч үтэн шишнийг дэлгэрүүлэхээр энэ хар хоронд очсон бай. Гэтэл энэ бараг л тийм жоохон зэмлэнгүй маягтай. Тэгэд гарма балам бол би бол одоо хааны зарилгыг зөрчөөг бай. Би таны зарилгыг ч гэсэн зөрчлөхгүй лээ. Ингээ махамудрын өвдсийг үзүүлээд бас их гайхамшигтай ич хэдийг үзүүлсэн баг. Тэгээ сүулт нь хоглоо хаан за тэгвэл таас үнэхээр гайхамшигтай лам байна. Гэхдээ одоо энэ их юан гүрний одоо энэ бидний эзэмшил болох энэ газар нутагт бол ямар ч байсан сажи ясс ингээд дэлгэрдгээр дэлгэрэ явъя. А та бол тэр их Монгол улс болох тэр хар хорин төвтэй энэ газар гармагийн шашна дэлгэрүүлээд ингээд яваа гэж хэлсэн баг. Тэгээд харин түрнээс хойш гарч ирсэн шин бол энэ мөнгө хаанаас хойш бол энэ их Монгол орнд бол бас их дэлгэрчээс юм түүх байна. За тэр мэтлэн одоо юм энэ түүхүүд ингэж бичсэн байна л да. За тэгээд цаашлаад энэ дээр ингэж альчаа л да. Тийм ингэж өөрийнхөө би хэл сэтгэл төг сэтгэл хамаатан садан газар орон эдгээр бүгдийг энэ сайхан мандал болгоод өөрийн багштай ингэж өргөө. Ингэж өргөж өргөөд 3 удаа ингэж уншигч. Тэгж уншаад уншиж чадах юм бол буян бүтээч та өөрөө аль хэдийнэ тэр мандал багтсан байна. Мөн өөрийн шунсан болон өөртөө хамааралтай бүхнээ харамгүй ариун сэтгэлээр өргөлөө гэж бодорой гэж. За тэгээд хэн бээр юу гэдэж уухыг хүснэ, хүснээ идэх тун, авах тун хэмээн сэтгэлээ маш их төвлөрүүлээд энэ насны амьдрал минь яг одоо л өрнөж байна. Тиймээс би дээдийн номыг үлдэе гэж бодорой гэж. Тэгээд тэр юу гэсэн үг вэ гэхээр зэр яг тэр өхлийн тэр агшиндаа ч гэсэндэ миний энэ яваа насны амьдрал одоо л яг одоо өрнж байна шүү гэж бодож байгаа байхгүй. Энэ бол гайхамшигтай тэр зөгчингийн номын сэтгэл юм ба. Махамудрын номын сэтгэл. Яагаад гэвэл тэр өхөл гэдэг юм тэр цаг хугацаа тэр төрөх цаг хугацаа, амьдарч байсан цаг хугацаа, өхлийн цаг хугацаа гэдэг тэр гурвыг гурал нэг болгочиход байгаа. Яагаад гэвэл тэр төрөх цаг хугацаа өхөх цаг хугацаа хоёр чинь нэг болоод ирэхээр зэрэг энэ тэр махамудрав юу зөгчингийн номыг авсан тэр бодглолын хувьд бол миний амьдрал яг одоо өрнж байдаг. Тэрний үг жин ихэр нэг юг сүгэ ихэр зэрэг бид юг ухаардгүй гэхээр бид яг энэ агшныг ухаарахгүй учраас бид мунхардгийн шүү гэсэн ба. Ер нь мунх гэж юу хэлээд байна гэвэл энэ агшнаа танихгүй байгааг л мунх гэж байгаа.
Тэр энэ бол маш дээд тантри ус буюу одоо энэ зогчингийн олон хөлгөн дотроос одоо ати йогагийн номонд бол яг ингэж альтдаг. Ати йога буюу одоо хамгийн дээд йога, маха йога, ану йога, ати йога гэж. Тэр энэ ати йогагийн номонд бол номдэр бол бүхэл юмсыг яг одоо цаг дээр төвлөрч байгаа гэж альцсан. Тэр яг ингэж бодсон хүний хувьд хин бэр юу гэдэж уухыг хүснэ идэ, хүснэ аваа. Тэгж сэтгэлтэй маш сайхан амарлангуй бас тэгээд тийм өгөөмөр сэтгэлийг төрүүлчих гэж. Тэгээд яг тэрийг төрүүлсэн хүний хувьд бол тэр өөрийн бич гэсэндээ тэр хүний хувьд бол хамгийн дээдийн өглөг болсон байна. Тэр энэ дээр бол яг юу бодож бичлэх вэ гэхээр бид нар яг одоо цагт ямар нэгэн байдлаар сэтгэл тавтай биш. Мөн хин нэгний талаар элдв бодлыг сонсох, элдв мэдээг сонсох, мөн өөрийнх нь талаар бусдын амнаас дарамжлал үгийг сонссон ч гэсэн яг тэр үед би яг одоо энэ цагт нас барчлаа гэж бодож байгаа. Тэр яг би одоо нас барсан юм чинь нөгөө дарамж үг чинь нас барсан хүнд ямар ч утгагүй болчихж байгаа. Тэгэхээр энэ бислэл бол маш дээд юм бислэл. Ялангуяа ати йога гэм бислэлд ямар нэгэн тийм эмзэг бодол гэх юм уу яг өөрийн сэтгэл маань яг тэр зогчингийн сэтгэлийн төвлөрөл дээр бислэж чадахгүй өөрийнхөө хяналтаа алдах яг тэр агшинд яг өөрийгөө та нас барсан мэт яг энэ үед би өгчлээ гэж бод. Яг тэр бислэлийг хийх юм бол та асар гайхамшигтай чөлөөлөгднө гэж. Тэгвэл яг энэ бислэлийг энэ дээр бичсэн байна л та. Энэ насны амьдрал минь яг одоо өрнж байна. Тиймээс би дээдийн номыг үлдээе гэж бодгоч. Тэгвэл яг энэ үхэхийн цагт гэсэн яг энэ бодлыг төрүүлчих. Би яг өрнж байна. Одоо би яг дээдийн номыг үзэхээр ийм сайхан боломж надад ирчлээ. Иржээ шүү дээ гэж ингэж бодно гэж. Ял төгс нөгцсөн бурхан өчүүхэн жижиг бичил бийтэн хомхийн тоосны үзүүртч орших ба хинч үнэндээ ис оршдог. Бас хинч гисэн өхтөггүй болоо гэж. Тэр энэ дээр гайхамшигтай альцсан байгаач. Юу гэсэн бэ гэхээр дүлжиг дэна дүлнэ санжанам санжасрж өвнэш угадаг гэж одоо энэ санжид молон буюу одоо энэ хотог сайн явдлын өрөөл гэдэг номд альцсан байна шүү дээ. Самандаа бадраа бүхэн альцсан ном байна. За энэ дотор юу гэж альцсан мэхээр яг энэтэй адилхан л байналаа. Ял төгс нөгцсөн бурхан өчүүхэн жижиг бичил бийтэн хомхийн тоосны үзүүрт оршдог гэж. Тэгвэл энэ ухамсар юу гэсэн үг вэ гэхээр бидний одоо энэ харагч байгаа орших үед Бурхан орсоор байдаг. Бид таньдаггүй, харин Бурхан биднийг таньсан, харсан, маш сайхан бэлэг ухаанаараа болгоогоо байждаг юмаа гэж. Түүний цаад утга нь хомхийн тоосны үзүүртч бурхтууд оршдог ба хинч үнэндээ ис оршдог. Хинч бас өгдөггүй гэж. Түүний зогчингийн номын хамгийн гайхамшигтай сургаал маш нандин үгсэнд байдаг юмаа. Хинч үнэндээ ис оршдог. За энийг юугаар баталж яах вэ? Би яг өөрийгөө бичлэгээр ингэж үзэхэд би яг би өөрөө юм уу? Эсвэл миний би юм уу? Эсвэл миний сэтгэл би юм уу? Хэрвээ би маань би болчих юм бол сэтгэл нь би биш болчиход байгаа хэрэг. А хэрвээ сэтгэл маань үнэхээр би юм бол би маань би биш болчиход. За тэгвэл энэ хоёр ингэ сайн бодоо бичлэгээр үзэхэр за үнэхээр сэтгэл тэгвэл би маань оршдөг юм уу гэд ингэ бодоод хаа миний сэтгэл хаасайг уу яваад жишээл хавсын орчлонгийн хязгаар ч юм уу эсвэл хавсын тэнд байгаа нэг хүүхдтэй санаа зовх аав ээжтэй санаа зовх гихмичлэнгээр биднээс энэ сэтгэл бол хязгааргүй тэнж явна. А тэгвэл тэр хязгааргүй тэнж байгаа болгоныг тэр агшин болгоныг тэр сэтгэл маань тэнд хүрч байгаа болгоныг би гэж бодох уу гэвэл тэр боломжгүй болчихно. Тэгвэл энэ дээр яг л цаана зогчингийн номын гайхамшигтай айлтэр нь энэ дээр хомхийн тоосны үзүүртч бурхан оршдог харин тэрэн дээр нь тэр миний сэтгэл хүрч байгаа тэр газар орон болгон дээр харин би оршдог юм байна харин бурхан оршдог юм байна гэдгийг ухаарч. Тэгэхээр бурхан оршдог юм байна хэрвээ бурхан орших боломжтой юм бол бурханд үхэх гэж байхгүй. Харин надад бол үхэл байна. Гэвч миний сэтгэл оюун санаанд үхэл байхгүй шүү гэдэг ухаарч. Тиймээс хүн өөртөө бардам итгэлтэй болох юм бол би өөрийн бүх амьдралаа бурхны номон зориулсан хинч над шиг ад жаргалтай бишээ хэмээн бодож болно. Тэгээд амьтан бүхний тусын тулд үхлийн үеийн энхүү агшиныг бурхны номын лагшин Дармакая дургуулъя. За энэ ч юм бол солонгийн биеийг л олж байгаа юм. Ерөөсөө л зөгчингийн номор.
Тэгэхээр яг энэ зовчингийн би ингэж олонгод өөр юм би сэтгэлээ бурхны оронд хувирчаад байгаа. Жишээл үржингийн оронд би өөрийн миний мах цус яс болгон үржингийн орны бурхан бодсодоо олчлаа гэдэг. Ингээд баг бахар ингээд бэлгээд ахаар өөрийн би бурхны номын лагшин буюу дармакаяд орчих. Тэгэхээр зэрэг өөрийн биенээс мах цус яс үлдэхгүй ганцхан хумс үс хоёр л болчих. Ягд бол хумс үс хоёр бол цаад мөн чанартай нь бол одоо чөтгөрийн гэх юм уу одоо шимнсийн галтай гэдэг чинь ягд үнэ дандаа урагч яддаг. Хүн нас барсны дараа гисний олон жил өнгөрсний дараа ч гэсэн дээ нөгөө шарилыг нь гаргаж яриад эскимос гэдэг лөө. Тэр дахин задлан шинжилгээ хийгээд ихээр хумс нь ургаад жишээл атгцсан гартаа хүн байх юм бол хумс нь ургасаар байгаад гарын нэг цөлбөд хойш гарцсан байгаа хэрэг. Тэр өвчний дараас энэ ус хумс хай ургаал гэдэг чинь их сонь. Тэгвэл тийм учраас энэ ус хумс хоёр бол өөрийн жинхэнэ тэр бурхан бол номын мөн чанарын эд буюу одоо тэр төгс эдэл болж чадахгүй учраас тэрийг орхисон байна. Харин бусдын бүгдийнхэн дармакаяд ургуулжээ гэж ийм учиртай байна л да. За ингээд цаашлаад бардуу буюу зуурдын хавцгааг бурхны төгс жаргалангийн лагшинд ургуулъя. За тэгвэл ингэж солонгийн биеийг олсон хүний хувьд бол ийм гайхамшигтай одоо дармакая буюу одоо хоосон чанар номын агарт урагчж байгаа маа. Нэгэнтэн дуусаад ингээд төгс гээсэн бурхан болчихо. За харин бардуу буюу зуурдын хавцгаа. За энийг би амжихгүй өнгөрчлөө гэх юм бол дараагийн хоёр дахь бардуу буюу зуурдын хавцгаа руу орох үед тэр хавцгааг бурхны төгс жаргалын лагшин болгож уруулж чадъя гэж. За энэ үгс үгээр нөгөө ядан бурхныг бясалж ясны хүчээр. За өмнөх нь болохоор зэрэг зөгчин бясалж ясны хүчээр дармакая дуусч байгаа. А хоёр дахь нь өөрийнхөө лагшин бурхан мөн гэд хэлийг бурхны зарилэг мөн гэд сэтгэлээ бурхны сэтгэл буюу бэлэг ухаан мөн гэсэн энэ гурван очрыг гүндэрж сүндэрж төгдөрч гэж байна. Тэгээ лагшингийн очр, зарилгийн очр, таалын очр гэсэн энэ гурван очрыг амьд ахуй насанда бяцлагч гэсэн хүмүүсийн хувьд бард буюу зуурдын хавцгаад тэр бурхантайгаа нэгдэж төгс жаргалангийн лагшинд орж байгаа маа гэж. Дараа нь цаашлаа дахин төрхийг бурхны хувилгаан лагшинд одуулан үлдээ. За тэгвэл дахин төрх гэдэг юу гэсэн үг байх хэрэг дараа нь сансар умаа үдийн хаагаад ирэхээр зэрэг тэр би дахин төрхөөс өөр авах. Дахин төрлөө гэдэг нь нөгөө 40 хоногийн хугацаа өнгөрч байгаа. Тэгвэл 48 дахь юм уу 47 дахь хоног. За үүнхээр бяцлал бүтээлийг сайн хийсэн үнэв заавал тэр олон хоногийн өнгөрөх шаардлага байхгүй. Дараагийн төрлөө шууд олж чаана. А эсвэл шууд бурхны орон руу залгарчаад байж байгаа дараад нь ингээ бодтой дахин төртөг. Жишээл энэ дэр гармаа балам гэх юм уу гармаавагийн олон хувилгаад бол ямар ч эндүрлгөө төртөг байсан. Жишээл хамгийн сүүлийн гармаавагийн бүр баримт кинон ч гэсэн баримт кинон дээр хүртэл гарсан байна. Жишээл тайси түүр юм бүчи гэж өмнөх дүрийн 16 дугаар гармаа ба Ранжун дөрчи тамийн хувилгаан өөрийн хамгийн ойрын шаб болох Ригбе дөрчи юм. Ригбе дөрчи гармаавагийн хувилгаан болох тэд 16 дахь гармаа балам өөрийн шавьдаа нэгэн тийм нууц юм шүтэн болгож нэг гүнгэрваатай тийм юу бурхантай тийм мөргсөн байна л да тийм шүтэн болгож өөрийнх нь сахиус болгож өргсөн. За тэгээ энэ хэлэхдээ бол юу ч хэлээгүй тэгэл. За энийг сайн шүтэж яваарай гэж хэлэл өргсөн ба. За тэгээд 1981 82 онд Америкийн нэгдсэн улсын Иллиной мужид таал болсон шүү дээ. 16 дахь гармаа ба. За тэгээд таал болсны дараад нь одоо Romantic Monastery гэж нэрлэж байгаа тэр Сикимд залаад тэр Сикимд шарилын хайлсан байгаа. Одоо гүдэн буюу өөрийнхөө алтан шарилын хайл. За тэгээд хайлсны дараад нь одоо дараагийнхын төрлийг хайх болсон байгаа. За ингэж 81 он 82 он. За тэгээд тэр Тайси төрөн бүчээс хожим багш маань нэр хаан төрх юм бол тэгээд тэгээд багшийнхаа хайрлсан юу гүдсэн байгаа юм л да. Нөгөө хайрлсан тэр шүтэн бурхных нь ард талд нь бичиг гарч ирсэн. Тэгээ бичгийн задлаад үнс яг өөрийнхөө нутраараа бичижсэн ингээд төвдийн шар сав гэсний тэр шар усгаар ингээд бичсэн. Ингээд татлахан бичсэн тэр бичиг ба. Тэгээ тэр бичгэн дээр юу гэсэн байхээр яг тийм нэртэй газар мөн тэр үхрэж жил гэж байна. Ямар үхрэв лээ. За 85 оныг үхрэж жил гэдгийг санджаа. Тэгээд ямар ч хэсэн тийм нэртэй үхрэж жил
тэгээд өөрийнхөө аавынхаа нэрийг бичээд ээжийнхээ нэрийг хурд бичсэн баг. Би төрнөө, дахин төрнөө гэж бичсэн байдаг. За тэгээд тэрийг нь уншиж хаад тэгээд 85 онд төрсний дараа 86 он, 87 оны хавцаа хайгаад тэгээд тэр 17 ор карма баг олсон шүү дээ. Маш их эрэл хайг болсон. Тэг тэгж байгаа яг тийм нэртэй аав, яг тийм нэртэй ээжийн хүүгэн болсон. Өөрөө бас тэрээ бас ахч нартай шүү дээ. Тэгээд тийм тэр хүүг олж тодруулсан. Одоо тэгээд 17 ор карма баг урчин принлэд орчих гэж юм сайхан лам байна. Одоо ч гэсэн бидний цаг үе залрч байгаа. Одоо сайхан залуу залрч байгаа шүү. Гэх мэтлэнгээр одоо энэ үгс үгэй гэвэл үнэхээр амьтан туслахын тулд энэ их гайхамшигтай ядан бурхныг бяцлахсан, бодтгийг бодож бяцлахж ирсэн, их өрөөл тавьж ирсэн багштай их сүжигтэй байсан энэ буйнаараа дахин төрхийг хувилгаан лагшин болгож одуулан үлдээх гэсэн юм. Химэн тэгш агуулсан бод сэтгэлийг үүсгэн 3 удаа бэлтгэн уншаарай гэж. Тэдгээрийг маш сайн уншиж, үргэлж дадуулж авах хэрэгтэй байна л да. Тэгээд өөрийгөө ядан бурхан мөн гэж бодоод биенийхээ ариун бус 8 үүдийг хри юсгээр хаагаарай. Хри юсг гэж байна шүү. За ямар ч юм 8 үүдийг хри юсгээр хаагаарай гэж. За тэр нүд чих хамар ам. За тэгээд доод сүгүүд гэх юм уу тэр бүгдийн хри юсгээр хаагаарай гэсэн ба. За үүн дэс зарим номн дээр бол одоо хүүсний энэ хүүсийг гэж байна шүү дээ. Хүүс чинь бас нэг тал юм сүв болчихдог. Тэгвэл энийг бас хригээр хааж болно гэж. За яг энэ дээр бол гол номн дээр алдахтаа 8 үүдийг хри юсгээр хаагаарай гэж. Өөрийн биеийн гол дунд аваад үдийн судал хөндөй төмөр таяг мэтгэж санаад тэр мэд бяцлагаад зүрхнийхээ хот мандалд өөрийн сэтгэл сүнсийг гэрлийн бөмбөлөг байна гэж бяцлагаарай. Пава буюу сүнсээ юулан үлдэхин цагт өөрийн толгоон оройгоор сүнс буюу тэглий гэрлийн бөмбөлөг дээшээ хөөрөөд амин дэва бурхны зүрхэн шингэлээ гэж бодоорой. Тэр мэд хэг хэг хэмээн олон удаа уншин үйлсний дараа юух чис бяцлан сэтгэлээ маш амгалан оршоох нь бяцлагын гол шин болоо гэж. За хэг гэдэг үсэг ямар очиртай вэ? Гарч ирэм учир өвч маань айлцсан. Хэг гэдэг үсэг бол ха, и, га гэсэн 3 тустай авиа үсэгээс бүрдэж байгаа. Ха, и, га. Ха, и, га. Ха гэхэр нь амны бүх авиа буюу одоо хи гардыг юм байна. И гэхэр тэ татагддаг юм байна. Га гэхэр таглагддаг юм байна. Тийм учраас энийг яаж хэлэх вэ гэхээр ингэж хэлэх юм байна л да. Тэгээд ирэхэд тэр нөгөө зүрхэнд байгаа тэг бүхний өөрийн сүнс болсон одоо тэгли дээшээгээ амин дэв бурхны зүрхэн шингэ. Амин дэв бурхан гэдэг нь өмнө одоо бяцлал дээр бичсэн байгаа тийм өмнө дурдсан амин дэв бурхан гэдэг нь өөрийн багш шүү дээ. Өөрийн зам багш, өөрийн ном айлтсан, тэр зарилэг айлсан, өвчсийг айлсан багш амин дэв бурхан юм аа. За ингэж сайн бяцлаарай гэсэн байна. За ингэж олон удаан үйлчлэхний дараа юу ч хийс бяцлахын сэтгэлээ маш амгалан оршоох нь бяцлалын гол шим шүү гэж. За энэ дээр бол яг үнэндээ повог л хийгээд байна л да. Тэгэхээр эцэстээ одоо энэ юу юм бэ гэхээр ерөнхийдөө зөвчин махамодро хоёрын нэгдлэн эцэстээ повол болчих. Пава. Тэр бид насаараа зөвчин бяцлах, насаараа махамодро бяцлахсны яг шимэн эцэстээ яг юу болж яг энэ шинж тэмдэг нь илэрдэг юм бэ гэхээр зэрэг повогийн бяцлал тарил толдог гэж. Өхийн цагт хураах бяцлалын зэрэг цагаан мөрийн үзэгдэл, хар мөрийн үзэгдэл тэргүүдэн алийг нь бодтой мэдрэх хэрэггүй. Юу ч үзэгдсэн бай маш доктортой амар амгалан оршоо. Хэрвээ гадаад амьсгал зогсох бол жирийн хүмүүсийн өхлийн дараах үйл явц мэд цогцос гар хүл. Элдвэр сатааруулах зэргийг төвчин үйлдэ. Харин бурхан болоочд бяцлал номыг үйлдэх чөлөөг олгоо. Тэр үед нас барж буй хүн тугдам буюу гүн бяцлалын төвшөнд оршиж чадахгүй бол хар үзэгдэл буюу юм бүхэн хураагдан алга болох мэт болно. Үүнийг шийэн одсол буюу суурин гэгэн гэрэл гэж нэрлэнэ. Тэр үед үйлгүй намар цагийн сэлмэг окторгүй мэт үзэгдэл ургана. Сэтгэл маш цэвэр тунгалаг ариусч цахилгаан цахиж гэлхийхийн адил гинэт хурц гэрэл үзэгдэнэ. Энэ үеийн агшин бариад түүнд нефт орж чадвал түгдэм буюу
гүн бясалын төвшөнд хүрнэ. За энэ бол өөртөө гайхамшигтай альцсан ба шүү дээ. Тэгэр энэ биднээс бүгдээрээ энэ цаг үеийг туусан авч нөгөө бясалгал хийж чадаагүй олон төрлүүдтэй энэ сайхан дээд намтаа учирч өөрөө бас дадуул чадаагүй гэмээр энэ төгтмийг доо бясалгал чадаагүй энэ төрлийг хүртэл явсан байна л гэж ойлгож болно. Гэвч зарим нэг хүмүүс бол энэ төгтмийг бас ухаарсан байж болох юм аа тийм. Ганцхан гаднаас нараад мэдэхгүй биш үү? Ямар ч бодголууд байдгийг бид гаднаас нараад мэдэхгүй шүү дээ. Дотроо бол гайхамшигтай бичлэгийг үүлддэг тийм бодголууд их олон бий гэж. Тэгэхээр үн дээр бол хамгийн гол нь юу юм бэ гэхээр тэр хар мөрийн үзэгдэл. За эхлээд одоо юу урагт юм бэ гэхээр энэ дээр гадаад амьсгал зогсно. А жирийн хүмүүс бол тэр үхлийн дараах үйл явцыг мэдэхгүйгээр шууд цогц руугаа ингээд ороод тэгээд цаашаа юу болж байгаа бүү мэд. Юусоо тэгэл болж байгаа үйлчлэгийг бол зараас ингээд алмаараа л өнгөрдөг юм л даа. Харин бясалгал үйлдэг ялангуяа амьд ахуйн цагтаа энэ маха модрын бясалгал мөн дээрэс нь зогчингийн бясалгал за мөн үн хоёрын нэгдэл болсон повагийн бясалгал маш сайн доктортой сайн хийж чаддаг хүмүүсийн хувьд хийж дадуулсан хүмүүсийн хувьд үүнийг харин жинхэнэ овьдс болгож ашиглаж чадчих. Бурхан болох гайхамшигтай овьдс. Тэгээд тэрний гол утга нь түрүүн ирлэрсэн шүү дээ. Тэр юу гэсэн бэ гэхээр өмнө санаж байгаа бол энэ насны амьдрал минь яг одоо өрнж байна шүү гэж боддог гэсэн мага шүү. Тэгэхээр яг энэ чинь эргээ бодсоор яг тийм байгаас одоо нэг үхлийн үе чинь одоо энэ насны амьдрал яг л одоо өрнж байна шүү. Урдх нь бол тэг анзаараагүй өнгөрсөн. Гэвч яг одоо өрнж байна. Тиймээс би дээд номыг үлдээе гэж тэгж бодорой гэсэн шүү дээ. Тэгэхээр тэр нь одоо энэ төгдмийн бислэл болчихоо. Төгдөн буюу гүн бислэлийн төвшин. Тэгэхээр энэ дээр одоо яг юу бодох хэрэгтэй болчихоо нэ гэхээр эхлээд бол энэ дээр үхгийн цагийн хураах бислэлийн зэргүүд орж ирж байгаа. Тэгэхээр энэ дээр эхлээд цагаан мөрийн үзэгдэл, дараа нь хар мөрийн үзэгдэл. Тэгээд дараад нь гигийн гэрлийн үзэгдэл ургана гэж. За эхлээд яг цагаан мөрийн үзэгдэл ургаад байна. Тэгэхээр энэ дээр бол одоо эцгээр сосон цагаан тусал хураагдана. Дараа нь улаан мөрийн үзэгдэл энэ дээр бол яг мөр нарийн болох юм бол улаан мөрийн үзэгдэл дараа илэрнэ гэж. За тэр нь болохоор гэхдээ цагаан мөрийн үзэгдэл ороод тэр нь одоо юутай адилхан байх хэрэг зэрэг намар цагийн тунгалах октургуй мэт. За түүн дээр одоо маш их сайхан тэргэл сарм мандах мэт тийм гоё үзэгдэл ороож ирнэ. Тэнгүүд тэр үхлийн яг дараагийн агшин нэр бие хөвчих юм нүхлэгч ямар гоё юм бэ гэж. Ер нь бол хүн яг тэр үг агшин илүү тайван болдог гэж байна. Яг тэр үед нь хажууд нь ойлоо чи яагаад ингэж хэлдэг юм бэ? Бидний яагаад орхиод явчих вэ? Ингэж хашгирч орж ирээсөө болохгүй. Яагаад гэвэл яг тэр үзэгдлийг тэр хүн цаад хүм бол мэдэрч байгаа. Эдгээр тэр хашгирч орж байгаа мэдж байгаа ч гэсэндээ цаад үзэгдэл рүүгээ уусмаар байдаг. Гэтэл наанам тийм үзэгдэл урахгүй 50 амар амгалан та нас баруулж чадахгүй байна шүү дээ. Тийм учраас ингэж маш тайван орших хэрэгтэй гэж. Тэгээд ирэхэд тэр цагаан мөрийн үзэгдэл рүү орно. Дараа нь гинтгэн юу болсон юм бэ гэхээр гэмээр одоо тийм маш их сайхан өөрийн тунгалах туяа. Боёо одоо улаан гэрэл ингээ цацрал дөнгөж сайхан нар дөнгөж бандж байгаа юм шиг тийм гоё улаан туяа. Сэтгэл байна. Гинэ. За тэрийг одоо юу гэж юм гэхээр итгэхээс болсон эхээс болсон улаан цус. Боёо тэр тусал маань хураагдчих байгаа юм тэр. За дараа нь энэ хоёр хоёлоо нэгдээд нэгэнгүүт хар мөрийн үзэгдэл урагч. Энэ хоёр чинь хоёлоо нэгдэнгүүт сүнсийг хаагаад авчиж чана гэсэн. За энэ бол маш нарийн бичлэгийн харгалтаа. Тэгэхээр цаанаа бол дээрээс одоо толгой оройгоос буух цагаан тусал доороос дээш өсөх улаан тусал энэ хоёр хоёлоо нийлэнгүүтээ яг зүрхэн төрөөд зүрхэн төрөнгүүтээ энэ хоёр чинь байраа солино. Байраа солингууд энэ хоёр тоог хөмөрсөн мэт хав хар үзэгдэл урна гэдэг маань тэр үед юу вэ? Тэгээд тийм үзэгдэл урагч яснаа юу ч байхгүй хав харахгүй болчих. Тэгэл яг тэр харахгүй тэр сайн чи юу болчихоо гэдэг нэг айц төрхөд хаашаа айх гайх алмаарх бүгд зэрэгцэнэ гэж. Тэгэд юу болчихоо гэдэг ингээл хар юм гээд болонгууд гинтхэн гингэн гэрэл урна гэж. Тэг яг үүндээ төгтөн бясалгаж байгаа хүмүүс уу одоо энэ бясалгалыг сайн хийдэг хүмүүс бол харин энийг жинхэнэ гэгэн гэрэл болгоод тэр гэгэн гэрлийг жинхэнэ олдсон дургуулчих чамаа гэж. Тэгэхээр харин тийм учраас
бурхан болоочдын бэлтгэл үйлдэг ном үйлдэг хүнд чөлөөг олгоод тэгээд маш сайхан гадна талд нь харин хажиглаад байж гэж битгий цогцсонд гар хүрээ. Тэр үед нас барж байгаа хүн бол төгдөмд орчих юм шүү гэж. Төгдөм буюу гүн бэлтгэлийн төвшөнд орчих жоо. Тэгээд тэр үед болохоор яаж юм хэ нөгөө гигэн гэрлийн үзэгдэл дээр шууд бариад авчих байхгүй. Тэр харанхуй дундаас гинтхэн сайхан гэрлгийг гарангууд түүнийг шууд барьж авчиад байгаа. Ягд үл тэр өмнө маш их олон удаа бэлтгэл сурцсан тийм хүмүүс бол яг өхлийн үеийг ингэж ашиглаж байна гэж. За үүнийг бол шин одсол буюу суурин гигэн гэрл гэж. Суурин гигэн гэрлийг ингэж харж шууд бариад авчих. За тэр үед үйлгүй намар цагийн цэлмэг овцоргоо мэт үзэгдэл ургаад сэтгэл маш цэвэр тунгалаг ариусаад цагилгаан цагиж гялсхийн хадл гинт хурц гэрл үзэгдэнэ гэж. За тэр хурц гэрлийг бариад авчих байхгүй. Энэ үеийн агшин бариад түүнд нэг төр чадвар төгдөн буюу гүн бислэглийн төвшөнд хүрч байгаа нэ. Өхлийн үеийн сэтгэл маш хүчтэй байдаг тул үнэнхүү төгдөмд аль болох удаан оршихыг хичээ. За тэгэхээр энэ төгдөмд оршиж байгаа тэр лам багш нар бэлгэлгач нь бол ягаад тэр энтгийн халуун 40 гаруй хэмд ингээд өөрийнхөө биеийг маш сайхан бэлгэлгийн төвшөнд оршиугаад ингэж олон хоног барьж чадчихна. А мөн Монгол төвшөндөө тийм одоо төгдөмд оршисон лам нар гарсан шүү дээ. Гэхмэчлэнгээр ийм гайхамштай юм бэлгэлгийг хийж болно гэж. Тэгэхээр энэ бол тэр ламгоны буюу одоо тэр бэлгэлгийн хүн бол яг тэр нөгөө гигэн гэр тэр удаан оршиж байгаа хөөх. Тэр удаан оршихороо тэр бидний цаг хугацаагаар бол нэг 7 он жоо ч юм уу эсвэл 14 ч юм уу хам жоо эсвэл 20 ч юм жоо тийм болохоос а цаад тэр төгдөмд оршисон хүний хувьд бол тэр маш богино хугацаа. За энэ үед урдын шин сүнжгээр тавьсан юрол ам тангарах маш их тус хүрч байгаа. Тэгвэл тэн дээр яаж оршиж байгаа юм гэхээр урд тавьсан багш нартай тавьсан юрол тэг өөрийн авсан ам тангарахад ялангуяа нус тарны ёсонд авсан одоо гурван самарын тангаргууд байна. Нэгдүгээрт нь ангид гэтэхгүй самарт авсан тангараг, хоёрдугаарт нь бодисдын самарт авсан тангараг, гуравдугаарх нь нус тарны ёсонд авсан тангаргууд. Энэ тангаргууд ч маш их тус хүрэгдэг. Тийм учраас энэ тангаргуудынхаа хүчээр тэр төгдөмд бас оршиж чадчих. Тиймээс үхэхийн цаг ирэхэд маш хүчтэй ам тангаргыг тавиад би энэхүү төгдөм буюу гүн бислэглийн төвшөнд аль болох удаан оршино гэж хичээ. Тэгэхээр тэр нөгөө хүний ухамсар байгаад байгаа байхгүй юу? Яагаад гэвэл тэр хүн бол үхээгүй. Тэр хүн бол харин нөгөө гигэн гэрэлтэд оршисон баг. Гигэн гэрэлтэд оршисон учраас багшаагаа дахиад хамтсан. Мөн дээрэс нь нөгөө өмнө нь гайхамшигтай сайхан вангууд авчирсан бол ялангуяа вангийн үеийн дөрөлт хүний буюу цэгийн ванг гэж нэрлэдэг. За энэ үгийн ванг гэж нэрлэдэг. Энэ үгийн ман бол маха муутар юм ба. Маха муутар юм. Маха муутарагийн ван. За зарим номон дээр бол одоо Шива Тову буюу Шитро бурхны вангууд дээр их олон вангууд өгдөг. Тэр дотор Маха муутарагийн ван гав, Цогчингийн ван гав, Тогхийн ван гав, амун дээрс нь одоо Тэрчо Тэрчогийн ван гав. Гэхмэчлэн одоо эдгэр вангуудаа санах юм л та. За ингээд вангуудаа санах юм бол ван давсан яг тэр багшаагаа санах юм бол тэр ам тангархан дээр шудаан байх. Ингээд гүнзгий бэлтгэлийн төвшөнд аль болох удаан оршихыг хичээ. Тэгэхээр тэр хичээ гэдэг маань хэн цахаад байх вэ? Бидний өөрсдөө байх цахаад. Тэгээд бидний төвшөндөө тэр өгцөн юм шиг гадна талаас харагдж байгаа боловч нас барсан юм шиг харагдж байгаа боловч дотор бол ухаан байгаад байгаа байхгүй. Тэгээд тэр дотор ухаан дээр тухайн бэлтгэж байгаа юм бол өөрийнхөө багшийг санчаа. Тэгээд тэн дээр удаан оршиход. Тэгээд тэр дотор юу явагдаж байна гэхээр зэрэг үнэхээр таахын арга байхгүй. Тэгээд бидний таашлаад анхнд пава буюу боттын бислэглийг хийхэд сүнсийг юулах агшин төгдөн буюу гүн бислэглийн төвшөнд нөхцөл байдал эвдүүнд таарахгүй бол сүнсийг толгоон орооноос бүү салгаа гэж. Тэр их төгдөн бислэглийн үед бол тэр гэгийн гэрлийг харцсан мөртлөө ямар нэг тийм гоё эвдээх нөхцөл таарахгүй байх юм бол аль болох сүнсээ толгоон ороогаал ингээд сайн бислэгээд байх юм л та. Тэгээ өөрийн биеийг ядан бурхан мөн химэн бислэхэд төгдөн буюу гүн бислэглийн төвшөнд сүнсийг барих үед ямар ч саад сэтгэл барчад гарахгүй шүү гэж хайлж. Тэгээ энэ бол хинж хийж болохоор юм аа. Тийм учраас энд бол би хийж чадахгүй гэж хойшоо суухаас илүү одоо оролдоод үзэх хэрэгтэй гэж. Урд тавьсан сайн ам тангархын хүчээр юу сансандаа хүрэх бол бибээр энэ насандаа үхлийн агшиныг амсаж амжаагүй байна. Гэвч номын сайн нөхдүүд би өрөөч гэсэн энэ мэт сайтар бислэн үйлдэл урдын сайн ирвэл ам тангархын хүчээр төгдөн буюу
гүмбэл цолын түвшинд хүрэхийг баттай үзэх болно. Миний хувьд өмнө нь олон удаа дээд бяцлагч нар нас эгүүцний дараа ариун үрл, бэлдэн, эрэнсрэл, тэргүүтэн биес нь гарахыг үзсэн билээ гэж. Араа гасаага замал уурай альтаад байгаа шүү дээ энэ номыг. За энэ бүхэн үнэн бодиттой юм шүүгч. Товоо сүнжиг буюу ботит өөрийн сүнсийг юулах гэж байна. А сүн чүк паваг л өөрийнхөө сэтгэлтэйг хослуулан оруулах буюу ингэж паваг өөрийн сэтгэл соёлыг нэг болгоно гэдэг маань боттой хэлээд байгаа. Повотед. Повотед гэсэн үг. Пав гэдэг нь нэгүтэд гэдэг нь хөтлөх гэсэн үг. За ингээд энэ сүнсийг юулах төгдөн буюу гүн бисрлын төвшин хоёрыг хослуулах арга үүнийг отож хамбабагийн юм байр зарлиглан альцсан болоо гэж. За ингээд гамбабагийн юм бол энийг гайхамшигтай альцсан маш нарийн сургаал байсан байна л та. Тэгэхээр энийг бол энэ номон дээр альцсантай адилхан пава болон төгдөн хоёрыг нийлүүлэх энэ гайхамшигтай хувц. За нэгсэндээ пава гэдэг нь зэр сүнсийг юулахтай яг зэрэгцээд аминд бурхны оронд очиж байна гэхийн агшинд нь төгдөн буюу тэр өөрийн сэтгэлээ тэр гэгэн гэрэл дээр барьж байгаа. За энэ хоёрыг бол яг нэг агшинд үйлдэж чадах юм хэлээд байна л да. Сүнж повоо сүнж гэдэг нь тийм учраас. За ингээд хүн нас эцэлсэний дараа зуурдын хавцгаал буюу бардуугийн үед 21 янзын дээд ба доод зам мөрийг туулдаг. Доодын доод түүнээс ч доод ёсыг хинбэр анхааран авч бяцлагвал төгтөм буюу гүнзгий бяцлаглын төвшин мөн повоо буюу сүнсийг юулах арга овцсаар гэтэлж үл чадна. Та энэ дээр юу гэж юм хэвчээ зэрэг энэ бардогийн үеийн 21 янзын дээд доод зам мөрийг туулах үед түүний хамгийн доодын доод хэсэг гэж байна. За тэр доод хэсэг байх юм бол энэ төгтөн буюу бяцлаглын дээд аргыг бол хийж чадахгүй. Тэр үйлсээр гэтэлж чадахгүй гэж. Харин бардо буюу зуурдын хавцхан үзэгдлийн үед амарлангуй болон хилэн бурхтын чуулгантай нүүр учрах болно. За энэ одоо юу гэсэн үг вэ гэхээр төрөний тэр гэгэн гэрлийг хараад ингээд төгтөнд оршиж байгаа юм бол найдвартай дармакай буюу намын лагшинд хүрч чадах. Найдвартай энэ донд ямар сэргэлзээ байхгүй. Тэр номын лагшин буюу одоо бурхны ата гайхамшигтай дээр макая гэж та тэр лагшинд хүрчээд хаосн чанарыг таньдсан хаосн чанар бэлэг ухаан мөн гэгэн гэрлийг таньдсан энэ хүн өсөө хойд бол тэр дараагийн барт гэсэн ойлголт төрөөс байхгүй болсон. Яг бол эхнийхээ шууд одоо улаан гэрлээр таслагдаад ингээд одоо 10 жил байх чи улаан гэрлээр таслагдаад ихтэй сургуульд орч чадахгүй ингээд таслагчдгийг байлаа шүү. А тийм нэгэнт ихтэй сургуульд орчсон дэр улаан гэрлээс дээш байгаа хүмүүс бол цаашаа конкурс уу ихтэй сургуульд ах тийм анхны руу гавчиж байгаа шүү. А тэрнтэй адилхан тэр нь багтаагуунууд нь одоо яах юм бэ? Одоо тийг гайгүй гоо шиг гадаад энэ тэмцэж байгаа. Дотоод энэ техник юм шиг тийм байх бол яг тэрнтэй адилхан тэр ясын тэр ахшиг өнгөрөөч гэсэн хүмүүсийн хувьд дараагийнхаа нэг бодхоос харахгүй болчих. За тэгэхээр тэнд тэр 21 янзын зам дотроос л энэ дээр альцсан байл та. Тэгэхээр бардо буюу зуурдын хавцхан үзэгдэл амьрлан болон хэлэн бурхтын чуулгантай очих болно. За энэ дээр юу гэж нэг амьрлан гой 42 бурхан хэлэн 58 бурханы чуулгантай нэг нэг өдрөөс учир нүүр учирна гэж. Өнгөрснөөс хойш 2-7 хоногийн дараа 3 дахь 7 хоног төхөх үеийс өөрийн нас барсан гэрийн ойролцоо сүнсний сэтгэлч нь эргэн ирээд элдв онш элт мэдэл эд хувилгааны үзэгдэл олон гарна шүү. За энэ дээр юу гэж яалцсан бэ хэ? Жишээлбэл одоо Алтан сав гэж ном байгаа. Одоо жишээл Шинзэ гэж өхсдийн зурхаа буюу сэр нот гэж ном байгаа шүү дээ. Тэр Алтан савыг найлах гэв. Тана гэр бүлт одоо бурхан болооч 2-7 хоногийн дараа ирэх юм байна шүү гэдэг шүү дээ. Эсвэл 3-7 хоногийн дараа гэрээ ирэх юм байна гэж бас тэгж буучих. За тэр үед нь ийм юм сод ном судруу уншуулаарэ. Дорч одоо уншуул. За эсвэл 6 евролиг алдахулаа гэх мэтлэн номуудыг энэ 6 ном дээр гайхамштай маш нарийн алдах. Тэгвэл энэ дээр чигсэндээ гайхамштай алдсан зовчин маха модрын нэгдлийн ном дээр Арагасаа гигэнтэн гэж алдсан. Тэгэхээр энэ Арагасаа гигэнтний алдсан ном нь бол Карма Баламны номод байна. Тэн дээр үл яг ингэ альцсан ба штэ. Өнгөрснөөс хойш 2-7 хоногийн дараа
Эсвэл 3 дахь 7 хоног төхөхийн үйс гэж яаш яг энэ үеийг маш сайн тогтоож авч 14 хоног өнгөрчлөө. За түүний дараагийн 3 дахь 7 хоногийн эхлэх үе төхөх үе юу? 3 дахь 7 хоногийн эхний 1 2 3 дахь өдрүүд эсвэл 14 дахь хоног эсвэл 15 дахь хоногийн завсар гэсэн үг. За яг энэ үед өөрийн нас барсан гэрийн ойролцоо сүнсний сэтгэл эргэн ирдэг юм аа. Тэгээд тэр үед элдв онш, элт мэдл, нэр товлогын нөөцөд олон гад. Тэр амьд байгаа хүмүүстэй гэрийнхэнтэй айл нэг зүудэнд ордог юм байна. За тэр цаг сэтгэл там торох тулах юмгүй болоод хүссэн газартаа зорчих болно гэж. За тэгэл одоо гэр өнөх маань юу болж байна, яаж юм ингээл хараад үзэл явдаг юм байна л. Урд нутгалж байсан орон газар, амраг садангуу, төрөл төрөсөд, номын нөхөд гих мэт бүгдийг эргэн тойроод тэдэн тачаахын сэтгэл төр. За ингээд эргэж ирэнгүүт нөгөө төл нь юм дээр булаацалдсан, хоорондоо хэрэлдсэн, маргасан байв. Маш их нөгөө бурхан болоочийн тэр сүнс маань их зовдөг юм байна л та. Харин түүний оронд нөгөө хүмүүс маань хоорондоо маш ивтэй их мөн дэрэсэн дандаа бурханы номыг ярьсан эсвэл маань хөгжөөсөн тий. Ом маань ебатми хом, ом маань ебатми хом. Гэх мэтлэнгэр маань хөгжөөгөө тэгээд маш их зул бариад өөрснөө бурхан болоочийн хойноос маш их мөргөлийг үлдээ. За эсвэл одоо бурхан сүмийн газраа тойроод эргээд ингээд явж байгаа юм бол нөгөө хүний сүнс маш амгалан болตก. Яг тэгвэл өө нэр би чи ингээд нас барсан юм биш. Миний ханаас ямар сайхан намааш чана гэхэд цаад хүний сэтгэл маш их баясгал төрнө. Тэр цагт та би энэ газар хүний төрлийг аваад үнэн дээд бурханы ариун номыг дадуулъя. Хэрв хүний биеийг хурдан олж төрөхгүй юм бол эрлийн элч намайг хөтлөн хаашаа ч хамаагүй арилан одох болно. Буян нүгэл үйлдсэн бол нүгэл хилэнцээ намжлие. Буян бүхнээ ч зориулъя. Бүх зүйл санаар л ирэх болтугай хэмээн санаарай. Тэр энэ дээр хүртэл маш их сайхан дээр нөгөө амьд байгаа хүмүүсийн зүгээс хийж байгаа буян бол тэр нөгөө бурхан болсон хүндээс их нөлөөлж байна шүү дээ. За ингэж араас нь буян хийснийхээ буянаар нөгөө хүний сэтгэл маань нэрээ би энэ гэр орныхан маань ямар сайхан байна. Би тэгвэл эргээд төрчихё. Эргээд төрсөн ч гэсэндээ би юунаас айж юм хэрэг нөгөө эрлэг хэлчээ сайж. Хэрвээ би эрлэг баригдчих юм бол эрлийн тэр элчтэй ингээд яалчгүй баригдчихлаа гэвэл надад одоо намайг хөтлөд хаашаа чамаагүй арилаа. Түүний орн би эргээд өөрийнхөө ахтай хамаацсан өөрийнхөө охиндоо ч гэсэн үнэн болоод төрчихё гэдэг юм. Тийм сэтгэл төрж байна л та. Тэгээд л одоо эргээд биднээсээ одоо ном дээр гараад байгаа ялангуяа бурхан болооч юм хаа нэг газар тавьсан мэнгэн эргээд нөгөө талд нь гардаг ч баруун гоон дээр нь тавьсан мэнгэ зүүн талд нь гардаг ч баруун далан дээр нь тавьсан мэнгэ зүүн талын далан дээр нь гардаг. Эсвэл өмнө талд нь гардаг ч юм уу тийм. Ийм шинжүүд илрээд идэх юм очихтай байх маш. За тийм ч учраас буян нүгэл үйлдсэн бол нүгэл хэлэнцээ би яг одоо намын жилье. За тэгвэл бурхан болооч маань гэсэн ингэж бодох хэрэгтэй байна. А үнд ард нь хоцорсон хүмүүс гэсэндээ энэ дээр маш их сайн бодох хэрэгтэй. Ялангуяа гүрэм намсан гэдэг ном байдаг. За энийг одоо маш сайн айлтгуулах хэрэгтэй. Тэгээ гүрэм намсан буюу одоо гурван гүрэм гэж ном байгаа. Гурван молом намсан шүү. А молом намсан буюу гурван ихрүүлч. Гурван ихрүүл дотор юу ордог вэ гэхээр хамгийн ихэнд нь дүншиг. Дүншиг гэдэг ном маань юу юм бэ гэхээр 35 бурханд залбирч бүх үйлсэн нүгэл хэлэн цалдаа бүх намжилтдаг юм ном байна. За тэгээд дүншигийн дараа санжид молом гэж ном баг. Хутаг цаан явдлын ярил гэж ном баг. За үүнийг уншуулдаг. За түүний дараа майдрын ярил уншуулдаг. Санжаа гүнзаа гэж. За майдр бурхны орон төр болтугай ингэж уншуулдаг. За тэгхийн бол нөгөө өөрийн талаас ч гэсэн зам гэр бүлийн гэр бүлд үлдсэн гэр бүлийн гишүүд юм талаас ч гэсэн энэ уншуулж байгаа буйны өчир аль альных нь нүгэл асар хариуцдаг гэж. Тийм учраас эхлээд нүглийг харуулсан хамгийн чухал. Тийм учраас энэ дээр тэгж альцсан ба шүү. Буйны нүгэл үлдсэн бол нүгэл хилэнцээ намжлаа. Буйн бүхэн үлдсэн бол тэр бүхнээ бусдад харамгүй хариуцдаглаар зориулээ. Бүх зүйл сайнаар хэрэглэх болтугай гэж ингэж сайн самж агараа гэж. Тэгэхээр энэ ч юм бол гайхамшигтай айлтгаа шүү. Тэгэхээр энэ бол тэр хавсан 17 дугаар 100-ны үед ингэж гэлэн араагасаа гээд ингэж альцсан байна. За тэр цагт та ингэж бас бодорой гэж. За юу бодохыг мандал юм. Маш нарийн гүнзгий детальчсан тайлбарж альцсан байна шүү дээ. Орчлон тэргүүшгүй цагаас сансар орвогийн гим эргүүлгэн тэнүүчлэн цөхрөнгөө барлаа би.
Тоошгүй олон бурхад заларсан ч гэсэн Библиэр дээдийн номыг сонсож ухаардаггүй байсаар зовлонгоосоо гэтэл чадсангүй. Миний сүрг муу үлийн үрээр сайн зов завшаа нэг ч олсонгүй. Ямар их уутгар үнэгвэ. Дахиад л төгсгөлгүй орчлонгийн зовлонгийн далайн эргүүлгэнд тоолж барш би төрх үхийг амсах болно. Яг одоо энэ харанхуй цөвийн цагийг гитслэе. Нас богиндох олон янзын өвчин зовлон гүц өөрийн ихгүй элдв барчид саад тодгортой учрах тэргүүтэн зовлон олонч эрдэнд хүний төрлийг олж авснаар өөрийн зовлонгоос гэтлэн амгалан олох болно. Хэдийгээр хүн бодисдын эрдмийн газрыг олоогүй бол онгаашин буюу дээд баясгалан дарын зэрэг бурхны ариун оронд төрж ис чадна. Энэ бол хуршгүй дээдийн оронд хүрэх гэж санааны гарц болох мэт юм. Гэвч хэн бэрч түшита буюу гандангийн орон. За энэ майдрын орон гэсэн үг. Монголоор бол төгс баяс олонтын орон. Балрэ буюу монголоор цогц цэсэн уулын орон. За энэ одоо ямар орон бэ гэхээр гүрэн өрөмбөч бахны орон. Тэгээ яагаад энэ цогц цэсэн уулын орон төрё гэдэг нь санаа төрж ийн гэхээр нөгөө цогчин бислэгсний хүчээр. А өмнө нь одоо яагаад тэр онгаа шин гэж нэрлэдэг байгаа. Дээд баясгалан дорн төрё гэж бодож байгаа санаанд яагаад төрж ийн гэвэл маха мудраг бислэгснээр дээд баясгалан дорн буюу энэ Ахшобая бурхны орон төрдөг гэж. Зам маш их номыг үзээд ялангуяа одоо нууц дарны номууд ялангуяа бас үүнээс эхлээд гүн ухааны ном философи буюу байна. Маш нарийн одоо номуудыг энд гайхамшигтай айлтсан, бурхан багшаа айлтсан. Шалгадаг ухаан тэргүүтэн, бэлэг баримтын ухаан, төгөөцөл тэргүүтэн, замын дээрээс нь авдрамын ном тэргүүтэн эдгээр нь гайхамшигтай бурхан багшаа айлтсан энэ гүн ухааны номуудыг үзсэн. Мөн дээрээс маш их буян хийсэн. Асар ариун сарис аварик саксын эдгээр буйнаар гандангийн орон төрнө гэж. За мөн төгс баяс олонтын орон гэж байна шүү дээ. Гандангийн орон. За шил манай гандан хийдийн яг дээдлэлт нь түшида буюу гандангийн орны гэрэл тусдаг гэж. Тийм ч учраас гандангийн манай гандан хийдийн одоо итэр орон газарт байгаа олон шанар маш их эрдэмтэй болдгоо юма гэж. Эрдэмтэй олон багш нар олон тийм гайхамштай дээд зүг төрдгөө гэж. Балрэ буюу монголоор цогц исэн уулын орон гэж та зөвөн хэлсэн. Энэ цогц исэн уулын орон гэдэг бол Лом батан шинаа бархна. Тэргүүтэн алиндын ч төрхөд дахин хизээш доош унахгүй лавтай. Бодолоо уулын оронд хэн бэрч зорчиж мөргөё гэвэл түүний үүлийн үр хэдийгээр алдаа оноотой мадагтай ч гэлээ. Үшгүй тоотой хизгааргүй олон жижиг жанаасыг бурхад танд боломжийг олгоод аминд яваа буюу одог мэд монголоор цаглашгүй гэрэлт бурхны агуу юролийн хүч болон сайн амгалан эрдмийн хүчээ дахин буцаж харилтгүйгээр амгалан сухавадийн орон деваж юм. Монголоор бол инхчингийн орон газар цаадгүй төрх болно гэж. За тэгвэл деважингийн орон яа төрч юм хэр нэг повогийн үлдсэн бодтыг үлдсэн. Омами дева хри тэргүүдэн тарныг насаараа уншиж бяслгсан энэ их сайхан буйнаар амин дева бурхны орон төрнө гэж хэлсэн. За ингээ цаашлаад Бардо буюу зуурдын хавцгаад нар сар гэж үгүй учир баруун зүг хаан оршин буйг бид мэдэхгүй шүү дээ. Тиймээс нэгэн үзүүрт сэтгэл чин сүжгээд амин дева буюу одог мэд бурхан сүжиглэн сойрхлыг тавьбал амин дева бурхны оронд хүрэх болно гэж. За энэ дээр одоо бас багш нар айлтгийн ер нь орой нар жаргахын алдад тэр нь баруун зүг рүү хараад амин дева бурхны тамиг маш олонтой уншиж нарыг жаргахын жаргах маш сайн ажиллаж харж байгаа гэж. Тэгэх юм бол баруун зүгт орчо. Баруун зүгээс яагаад улаан гэрэл гардаг юм бэ? Аминд яваа бурхны орны гэгээд танд тусч байгаа маа гэсэн. За энэ дээр бол маргаж болно. Хэдийгээр маргалаач гэдэг энэ дээдийн номын цаана хүрэх ямар ч боломжгүй. Яагаад гэвэл дээдийн ном бол үнэхээр хурмгүй альцсан. Аминд яваа бурхны орны бидний ертөнцийн зүгээр баруун зүгт байх алгагүй ч гэсэн бидний сэтгэл баруун зүг гэд бодох нь илүү боёнтой шүү дээ. Үнэхээр бодоорой гэсэн маа. Тиймээс нэгэн үсүрт шинэ сэтгэл сүжгээр аминд яваа буюу одон мэд бурхан сүжиглэн сойрхлыг тавьбал аминд яваа бурхны оронд та саадгүй хүрэн шүү. Ертөнцийн тоош буй олон орны цаад чамдад орших сухавадийн оронд хүрэхэд тийм ч хэцүү биш ээ. Тэг үнэхээр тэр
хичүү биш ээ гэдгийг мэдсэн гэдэн арага асаа яа боёо тэн гайхамштай тэнхүү гээд л айлцсан байна шүү дээ. Тэгэхээр хичүү биш юм байна. Тийм учраас бидний ч гэсэндээ энийг үлдээл өвл хичүү биш юм. Аянда та өөрөө батлах болохоос өөр хин нэг он батлахгүй шүү дээ. За ингээд цаашлаа та зөвхөн зурвас төдий амин дэв бахныг маш түргэн санахад болно. Тиймээс бурхны орныг өөрөөсөө алс хол гэж бүү бодоо. Амгалан сухавадын оронд нэгэн авшны дотор үлсэглэн тав. Шинхэн бадам лугац цэгнээс төрх ба тэнд төрхийн зовлон гүцэхгүй ээ. Гэвч танд эргэлцээ сэжиг буй аваас хитэгэр бадам лугац цэгнээс мэндлэх байсан ч гэсэн удаан хугацааны туршид бадам лугац цэцгтэн дэлбэг нээхгүй ээ. Амин дэв бурхны нигуурыг үлүүцээд гадна барцсаатай уучрах болно. Тиймээс үхэл ярихын цагт сухавадын орон баттай төрхийн оюуныг хүчтэй үйлдэрэй гэж альцсан. За энэ дэр өнөөдрийн намаад төв гаталья. Чанчо симчи рэмбо чэ мачэ банон чи жүйчэ чэва нимба мэпарайян гону гонду пэлвэрэ шок бодин дээд эрдний сэтгэл төрөөгүй нэгэндэн төрх болтугай төрсөн нэгэндэн эс доройтож улам дээшээ арвжих болтугай.